Тэр симфон үндэсний мэдээлэл эсвэлжээ дорн тамгиас мэдээлж байна. Гэр хорооллын гэгдэх айлууд ихэнхдээ худаг болон усан сангаас ахын болон унтны усаа авахдаа урд хөршөөс голдуу масал тос цэвэрлэгэний бодис энэ тэр савлагдан орж ирдэг шарт цагаан цэнхэр өнгийн хомцор савыг хэргэлдэг байна. Гэтэл энэ сав өөрөө нефтийн хог шараар бүтээгддэг. Хоёрдугаарт шууд хүнсний хэрэглээний зүйл савлах зориулалтгүй. Дээр нь дорн тамгийн мэрэгжлийн хяналтын байгууллагын удаа дараагийн шалгалтаар хүний эрүүл мэндэд хортой гэдэг нь нотлогджээ. Гэтэл Чайбас хотод байдаг нийт 34 ус төгөх цэгийн хитгнэр нь яваад үзэхэд баг бүгдэрийн шаху унтны цэвэр усаа ховнцор савнд зөөврлөн хадгалдаг байгаа нь туйлын буруу юм аа. Хим нийлэг дээр ийцэн 20-30 жилийн дараа тэгээ одоо голчин хавдар одоо үн цул эргэтний цулын эргэтний хавдар үүсгдэг элегдэлөө одоо нойр болчихо тэ гэр тул хавдар үүсгдэг тийм одоо хүнс одоо бүгд нарны дард ус өдрүүлсэн хуунцар тэ хитэ дард өдрүүлсэн тос тосоол тэ тос тосон бүтээгдэхүүн хадгалах цикэр та бидний хэлдэг цикэр одоо 50 100 200 сав тийм савнууд байгаа. Энэ бол болохгүй савнууд уу? Шаарлан хагас савнууд одоо усаа хатгалах гэсэн зөвлөмжтэйг бол нийт ач хоо компани сургууль зэрэг тодорхой газар нь хөргөж ажилласан байна. Өөрийнхөө болон гэр бүлийн эрүүл мэндэд анхаардаг бол ховнцор савыг цэвэр усандаа бүх хэрэглээрэ. Мөн түүнээс гадна дорнтынхан өөрсдөөсөө шалтгааллахгүйгээр эрсдэлтэй орчинд магадгүй эрүүл мэндээр хохирох амьдрдэг нь урааны ордууд ихтэй түүнээсээ болоод цацраг идэвхт бодисны дунд байх. Нөгөө нь хатуулаг ихтэй хүний биед таата бус унтны усыг хэрэглэж байна гэдэг нь хамгийн сүүлийн шинжилгээ судалгаагаар нотлогджээ. За энэ шинжилгээний хариу юу гэж гарсан гэхээр бусад аймаг улсын дунджаас бол дорнт аймгийн одоо хүүхдүүдийн цуснд байгаа цайр хар тоглооны хэмжээ их байна гэсэн ийм одоо шинжилгээний хариу гарсан. За энэ маань бас тодорхой хэмжээний устай холбоотой, унтны устай холбоотой, унтны усны хатуулгатай холбоотой. За цайр хар тоглоо цуснд их байна гэдэг маань тухайн тэр хүүхдийн оюун санаанд их нөлөөлдөг юм байна. За тухайн хүүхэд бол эрүүл хүн харахад бол эрүүл сарвал одоо хөдөлгөöntө өсөж дивжж байгаа өсөж хөгжиж байгаа боловч за яг одоо эрдэм ном сурахтаа бол энэ оюун ухаанд бол нэлээд нөлөөлдөг ийм одоо хор холбогдолтой юм байна. Амьсгалах агаар уудаг ус нь эрсдэлтэй байхад гэр хорооллынхан хуунцар сав хэрглээд бүр их дордуулаад яхав дэ. Хуучны бетон төмөр боошиг сав нь илүү их тохиромжтой болж таарч байна.